Сайн байцгаана уу? Хамтдаа өнөөдөр маш гоё газар руу очиж үзцгээе. Таач бас хүрээд ирээрэй. Окей, хаана юм бэ? Миний за амар амархан заяа. Одоо маа буугаад шөнийн захын яг эсрэг талд нь юу би ингэж Тийм байна. Аа, окей. Юу бэ? Тийм байна. Маш амархан юм бэ. Хоёул орцгоо. За, хамтдаа юу бин рүүгээ орцгоё. Тэгээд яг энэ хаалгаар ах юм бэ шүү манайхаа. Окей. За, хамтдаа орцгоё. Хоёр дахь хаалгаа гараад бага иргээд яг чигээрээ юм бэ тийм? За. Окей, тэгээ хамтдаа дотор ороод уулзцгаая. Энэ газар маш их таалагдсан. Яг л Европт байгаа юм шиг мэдрэмжийг төрүүлж байсан. Үнэхээр гайхалтай, тав тухтай газар байна лээ. Та бүхэн маань зориод хүрээд ирээрэй. За, энэ бид хоёрын сонгосон ерөнхийдөө каталогныхан зургууд байна. Тэгээд энэ ясан гоё юм бэ. Гэтэ зурхад мэдээж маш их одоо нарийн юм байна. Тэгэхээр аль болох жоохон амархан зургийг сонгож зурнаа. Тэгээ та нар маань бас мэдээж гоё зурдаг хүмүүс бол энэ маш юм нарийн те энэ зургуудыг бол зурхад ямар ч асуудал юм байна шүү. Тийм байна. За, ингээд бит хоёр сайхан селфи дээр селфи дэж аваад зураг зурсан байдаг юм аа. Тэгээд яах болоо, ийх болоо гэж бодож исэн. Гэтэ бит хоёр ерөнхийдөө бол канвас зургийнхаа зааварчилгааг аваад тэгээд хамтдаа зурсан байдаг юм аа. Тэгээд эцэст нь мэдээж үр дүн бүр маш үр бүтээмжтэй, маш гоё зурсан. Яагад гэвэл бит хоёр туйлын туяан дуртай учраас, туйлын туяараа очихыг хүсдэг учраас ингээд туйлын туяаныхаа зургийг зурсан. Тэгээд энэ хөөрхөн хоёр хүүхдүүд маань бас хамтдаа зураг зурья гэд бит хоёроос урам зоригийг аваад тэгээд бит хоёр бас хөөрхөн хурган багшилсан. Тэгээд хамтдаа маш сайхан цагийг өнгөрүүлсэн. Тэгээд та бүхэн маань ч гэсэн хүрээд ирээрээ, зориод хүрээд ирээрээ гэж урьж байна. Тэгээд эцэст нь маш гоё байсан. Ингээд бит хоёр баяр хөөртэйгээр гэрийн зүг ботсон байдаг юм аа. Subscribe дарахаа битгий мартаарай.